Сайн байцгаана залуучуудаа. За та бүхэнд 3 дахь хичээлээ хүргэж байгаадаа таатай байна. Энэ удаагийн хичээлээр би Java Editor буюу Eclipse програм хангамжийг танилцуулъя. За бид нэр мэдээ Java дээр програм бичнэ гэхээр Notepad дээр ч юм уу бичээд авахгүй л дээ. Бид нар зориулсан тусгай програм хангамж байдаг. Та бүхэн мэдэх бах, Eclipse гэж нэрлэгддэг. За хэрхэн суулгах вэ гэдэг бол их амархан. Ердөөсөө л энэ албан ёсных нь eclipse.org энэ сайт руу ороод татаж аваад, за энэ өөрийнхөө үйлдлийн систем байр тохирохыг нь та татаж аваад суулгачих хэрэгтэй юм аа. За анхлан сурж байгаа хүмүүст бол энэ Eclipse Integrated Development Edition эсвэл энэ Eclipse Classic 2 хэрэглэхэд хамгийн тохиромжтой. За энийг татаж авангууд ердөөсөө нэг zip файл байдаг. Тэр zip файлаа зүгээр задлаад таны компьютер дээр Eclipse програм маань ажиллахад бэлэн болох юм аа. За хэдүүлээ Eclipse програм хангамжаа ажиллуулад 2 дугаар хичээл дээр үзсэн бяцхан хэвлэдэг програмаа дахин бичиж үзье. За програм маань ачаалж байна. За Eclipse програм хангамжийн маань интерфейс бол ерөнхийдөө нэг иймэрхүү. Зүүн гар талд бол project-ууд маань байрлана. Энэ үндсэн хэсэг бол таны editor, үндсэн editor маань байх юм. Энэ доод хэсэгт бол энэ console буюу та энэ чэнэс үр дүнгээ хэвлэж харж явах юм аа. За хэдүүлээ програмаа биччихлээ. Мэдээж хэрэг бид нэр project-оо үүсгэх хэрэгтэй, шинэ project. За түрүүчийн ажил адил 1 гэд нэр өгчээ. За нэг та бүхэн finish. За 1 гэдэг нэртэй хоосон project үүссэн байгааг та бүхэн харж байна. За энэ одоо дахиад анги үүсгэе, class. За түрүүний адил анги гэд нэрлэчихье. За энэ чи public static void main гэд энэ толгой бичигдэл маань байна. За энийг хэрвээ чеклчих юм бол энэ толгой бичигдэл маань автоматар хэвлэгдчих юм. За автоматар энэ чи хэвлэгдсэн байгааг та бүхэн харж байна. За энэ хэрэггүй хэсгүүд энэ хэдүүлээ хасчээ. За түрүүний хэвлэх програмаар бичье. System out print print line I am Mongolian man. За энэ Eclipse editor-ийн давуу тал нь гэхээр энэ туслах цэснүүд ажилтгаас гадна энэ харахад маш авсаархан ийм шатлсан хэлбэрээр бичигдэн энэ функц болон хувьсгчүүд нь энэ өнгөөр ялгарч харагдана. Хэрвээ та санамсаргүйгээр алдаатай бичсэн тохиолдолд энэ чинь алдааны мэдгдэл маань бас гарч идэг. За програмаа ажиллуулаад туршаад үзье. За програм маань ажиллаж байна. Энэ чинь хэвлэж байна. За та бүхэн өөрсдөө энэ edit, source, refactor, navigate энэ цэснүүд рүү өөрсдөө ороод танилцаарай гэж би хэлэх байна. За дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.